Шинэ Монгол сургуулиас зарчимч байх. За тэгээд цагийн юмыг цагт нь хийж дуусгах гэдэг хоёр зүйлийг бол маш сайн сурсан. Одоо бол ажил дээр бол яг хийсэн ярьсан цагтаа цагийн юмыг цагт нь дуусгахын төлөө ажилладаг, хичээдэг. (2009) онд Монголд цахилгаан системийн автоматжуулалт гэдэг мэргэжлэр сургуулаа төгсөөд Могоо Energy компанид ажилд орсон. За тэгээд ороод олон ч төсөл дээр ажиллаж исэн. Онцлоод хэлэх юм бол нэг утас бүхий буцах газар туулахтай систем. За энэ бол Монгол тухайн үед бол шинэ байсан. За тэгээд Монгол улсын 16 аслагдсан багийн төвийг энэ системээр холбож цахилгаан арчин хүчээр одоо хангаагдж байгаа. 2010 онд цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмчийн хувьцаат компани диспетчер инженерээр ажилд орсон. Тухайн үед 68 томоохон дид станцтай байдаг байсан. За тэр дид станцуудад ажилдаг ээлж инженер техникийн ажилтнуудыг за мөн засвар, эрдлийн хамгаалалт гэдэг олон засварын ажилчтай шуурхай удирдлага зохион байгуулалтаар хангаж ажилдаг байсан. Ер нь бол намайг бол тэнд бас маш сайн бэлтгэсэн. Анх салхитын цахилгаан станц 2012 онд ээлжийн инженерээр орж исэн. За тэгээд ашиглалтанд орсны дараахнаас нь эхлээд ахлах инженер болоод багаа удирдаад за тэгээд 2016 онд операшн менежер болоод одоо өшөө олон бүрэлдэхүүнтэй багаа удирдаад ажиллаад явж байна. Салхитын цахилгаан станц нь Монголд анхны буюу за 1984 оноос хойш орсон томоохон хэмжээний тэгэрх тусмаа бүр сэргийгдгээс орж ирсэн анхны станц. Нийт 34 инженер техникийн ажилтан болон удирдах ажилтнуудтай жилдээ 169 сая кВт-цаг цэвэр эрчим хүчийг төвийн бүсийн цахилгаан эрчим хүчний сүлжээнд нийлүүлдэг. Энэ хэрвээ нэг энгийн айлын хэрэглээтэй ярих юм бол нэг 100 мянга орчим айл өрхийг яг цэвэр эрчим хүчээр хангаж байна гэсэн. Яг цэвэр эрчим хүч гэхлээр яг салхин цахилгаан станцын хувьд юу гэхлээр нэг ч ус хэрэглэхгүй, за нэг ч нүүрс төлөхгүй, агаар бохирдуулахгүй, за хусаа хэмсэн ийм технологиор цахилгаан эрчим хүч үйлдвэрлэж байгаа гэсэн ийм онцлогтой. Ерөнхийдөө бол Монгол улсын цахилгаан эрчим хүчний хэрэглээ жил бүр нэг дунджаар 5% өстэй. Тэгээд тэр 5% өсөлтийг ерөнхийдөө бол хаалгүй утсан байсан. За салхитын цахилгаан станц ашиглалтанд орсноос хойш ерөнхийдөө бол дээр зөөн нэмэгдэж байгаа 5 орчим хувийг бол тодорхой хэмжээнд бол хааж чадсан. Одоогийн ингээд байгаа нөхцөл байдлыг ажиллахад бол зөвхөн оргил ачааллын үед Оросоос цахилгаан эрчим хүч импортоор авч байгаа. За мөн давтамж тохируулахад л авч байгаа. Ийм болж дэвшил бас гарсан байна. Салхи болон нарны нөөцийн хувьд, нарны эрчим хүчний нөөцийн хувьд бол Монгол улс бол ариун нөөцтэй. За тодорхой хэмжээнд хийсэн судалгаанууд байдаг. Салхины хувьд тухайлан ярьж үзэх юм бол Азад салхины 2 том урсгал байдаг. Нэг урсгал нь бол өвөр Монголоор явдаг. Нэг урсгал нь бол Монголын бүр өмнө говьор явдаг байгаа. Энэ салхины цахилгаан эрчим хүчийг ашиглаад бол салхины цахилгаан станцуудыг барьж цахилгаан эрчим хүч үйлдвэрлэх бүрэн боломжтой. Энэ жишээ нь болоод одоо цогц цэцэд нэг салхины цахилгаан станц баригдсан байна. За мөн сайн шандад нэг салхины цахилгаан станц баригдсан байна. Манай станцад бэлтгэж исэн, манай станц дээр ажиллаж исэн, нийт удирдлагын доор ажиллаж исэн залуучууд тэнд одоо станцаа удирдаад аваад явж байгаа. За хоёр станц хоёулаа л манай туршлага, алдаа оноог аль-алиын тусгаад төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлээд үйл ажиллагаанд тусгаад явж байгаа. Энэ 3 станц гурлаа одоо амжилттай явж байна. Би ч болохоор одоо ингээд яг өөр үеийн инженер болчихж байгаа байхгүй юу? Одоо миний үед ингээд эхлэхээр одоо жишээл интернет хөгжсөн, хүссэн мэдээлэл хаанаас хамаагүй олоод авчих боломжтой болсон. Тэгээд одоо Монгол инженерүүд ингээд өөрсдийнхөө сонирхож байгаа зүйлүүдийг интернетээр ороод уншиж судлаад энэ тийм үү, үгүй мүү гэдээ практикаар хэрэгжүүлээд туршиж үзээд ингээд явж байгаа болохоор ер нь бол одоо маш өндөр боловсралтай болж гарч ирж байна.
мэдээж одоо өөртөө олон зорилго тавьсан байгаа. Тэрний одоо яг хэтийн зорилго гэд хэлэх юм бол цахилгаан эрчим хүчийг одоо сэргээгт эрчим хүчний их усруудад ашиглаад гадагшаа экспортлдог болох. Монгол улс маш их зүйлийг импортлж авдаг. Экспортлж байгаа бүтээгдэхүүн ерөөдөө бага. За ихэнх нь бол газрын доорх байгалийн баялаг эзэлдэг. Монгол улсад одоо нүүрсэн цахилгаан станц, за усан цахилгаан станц, за салхины станц, нарны станц, за ахаад дизель станц, за одоо утгагүй storage гэх батарей орж ирэх гэж байна. Ингээ бараг 5 төрлийн станц бол ингээ ажиллаж байна, амжилттай ажиллаж байна. Энийг ашиглаад гадагшаа цахилгаан эрчим хүч экспортлох бүрэн боломжтой гэж хардаг. Худалдан авахч нь хүртэл ерөөдөө бол тодорхой болцсон. Цахилгаан эрчим хүчийг одоо нар салхины одоо их усруудад ашиглаад одоо экспортлно гэх юм бол мэдээж энэ улс орнуудын том бодлого явж байгаа. Монгол, Орос, Хятад, Солонгос, Япон гэх төлөөлөгчдүүд нийлсэн тийм Азийн сүлжээ гэдэг ерөөхдөө бол байгуулагдсан байгаа. Техникийн хувьд бол бидэнд бол нэлээд хүндрэл бол тулгарна. Гэтэ одоо техник, технологийн, инженерчлэлийн ийм хурдан одоо өөрчлөлттэй ийм үед бол техник, технологи бол хөгжих асуудлыг шийдэх нь бол ерөөдөө цаг хугацаанд л захирагдаж байгаа юм асуудал. Анх салхитын салхин цахилгаан станцыг барихаар 2004 оноос судалгаа хийгээд эхэлж байхад бол хүмүүс бол чинь бол Монголын нөхцөлд бол таарахгүй, болохгүй гэсэн маш тийм сөрөг шүүмжлэлтэй тулгарч ирсэн. Тэгээ бид нэр одоо бол ингээд барьцсан ингээд харагдаж байна. Яг тэрнтэй ижилхэн Монгол улс цахилгаан эрчим хүч экспортлно гэхэд бол хүмүүс бас болохгүй, энэ чинь бол бүтэхгүй гэд бас л нөгөө шүүмжлэлтэйгээ нүүр тулгарч байна л да. Тэгээд ингээд би бол нүдэрээ харж байгаа өөрөө ингээд энэ станцад ажиллаж байгаа хүний хувьд бол би сэргээгт эрчим хүчтэй бол итгэдэг.